Би дараах энэ хүү гаруудсаар зөвхөн ярьдаг байсан. Харин дараа нь энэ гаруудсаар 160 тэмдэг бүхий мессеж бичиж гаруудсаараа хоёр үлд зэрэг хийдэг болсон. Цаг хугацаа технологи шинжлэхдгийн хэрээр энэ хоёр үлдээс илүүтэйгээр гаруудсаараа дэлхийн ертөнцийн хормын дотор холбогддог болсон. Хэрвээ та гаруудсаараа их ярьдаг, магадгүй албан ажлаа гаруудсаараа амжуулдаг бол танд Unitel-ийн үйлдсэн төлбөрт смарт үйлчилгээний Smart Talkbox илүү тохиромжтой. Гэр бүлийнх, найз нөхөд, хайртай хүмүүстэйгээ байнгын холбоотой байж мессеж бичихэд надад Smart Text Box илүү тохиромжтой. Интернет орчин, сошиал ертөнцийн хормын дотор холбогдож байнгын онлайн байдаг надад Smart Data Box яг тохиромжтой. Амралт чөлөө цаг айдад зугаадаг гээд гар утаснаас хол байх үед надад хоногтой санаа зовхооргүй Smart Text Box бүр илүү тохиромжтой. Миний хэрэгцээ таарсан нэг биш, хоёр биш, гурав биш. Дөрвийн дөрвөн сонголтоос нёгийг нь сонголт надад байна. Smart үйлчилгээ, ухаалаг хэмнэлт. Unitel төрүүлж алах.